За, сайн байцгаана уу? Одоо яг энэ цаг мөчид эхэлж байна. За, чи битгий хөөрөөд чи 6 цаг болоогүй. Би хөтлөө. Хөтлөх юм байна. За, манайхаан. Ороод ирээрээ. Оо, яах вэ? Бидогийн үсийг хусах болцоход л байх шиг байна даа. Ой, сүхээ чи бөөн баяр л яваад байна. Би хөтлөн хөтлөн л гэдэг. Аа, яс хэцүү юм болоод байна. За, ерөнхийдөө бол Бидо маань 5700 биш, 3700 байсан байхаа. Аа, Сүхээ болохоор 3400. Би бол угаасаа Ализаны тоглоом эхлэхэд тоглоомоос гарчихсан байсан. Одоо манай Бидо ирж байгаа. Сүхээ наашраа чи яа. Нааш. За, нааш. За. Энэний стори нь болдог байх. За. За, ахынхаа live ыг юу л сэвлэг үргээхийг одоо хөтлөх гээд ирсэн байна. Шил мэлээ зүүгээд одоо ингэ ястай болж байна. Одоо бүгдийг хуснаа. Бүгдийг сайхан хусах юм байгаа. Гоё доо гоё. За, ялаа манайхаан орж ирж байна уу? Орж ирж байгаа. Манайхан хэнийг хусах бол гэдээ л бөөн юм болж байна манай. Биш юу хэнийг хусах вэ? Нааш одоо live хадгалаарай л. Live хадгална. За, тэгээд орой мэнд манайхаан. Одоо яг удахгүй бид нар цаг хэлж байна. 10 12 хэдэн минутын дараа хусах гад л ус хусах гад л. За, тэгээд та нар одоо яг 10 хэдэн минутын дотор яг бүх байдлыг оронгоор нь эргүүлж энэ хүн нэгч хусч болно шүү дээ. Энэ хөөрөөд байгаа хүнийг. Үгүй, би хөтлөх юм бош, хөтлөгчөө гэж хуссан би бош. Хөтлөгчөө хусаж болохгүй шүү. Би шил мэдээ ингэ зориуд. Биш, ер нь тэгчүүл яасан юм. Одоо яг ингээ хөөрж явахад нь шүү дээ. Яг л Ер нь бол байна шүү дээ. Цагаас Яг 18 цагаар. Харин тийм шүү дээ. 18 цаг 18 цаг болоогүй байна. 18 цаг болоогүй байгаа юм чинь бүгдээрээ шууд аль эсвэл сүхээг илүү гаргаад аль эсвэл сүхээг тэнцвүүлж байгаад энэ хоёрыг хоёул ингэ нусан. Би бол нэгэнтээ өнгөрсөн шүү дээ угаасаа тийм үстэй. Хэрвээ хорон цаг гаргамаар байвал хорон цаг гаргасан шиг гаргаад би зүгээр та нар зүгээр нууцхан л хэлье. Бүгдэнгийн ер нь энэ хоёрыг тэгээ хусчвал яасан. Сууж байна. Э? Тэгээ хусчвал ер нь л их гоё болчих гээд байна даа. Тэгээ бид нар найзынхаа үсчин дээр ирсэн байна. Тэгээ найз маань үс хусах гээд энэ зүгээр машин шинэ ирлээд зүгээр мөө юм болж зүгээр. Хусаад өгье л гээд. Юу ч үлдээхгүй хусна ер нь. Бидо маань түрүүн амьдралтайгаа эвлэрсэн явж байгаа шиг байсан. Тэгээ нэлээн гуйж байгаа шиг байлаа ш тэ. Хөөе, нөгөө юу 300 хахаал дутуу байна манайхаан гэсэн live хийж байсан чаавас. Тэгээ нэлээ дотор нь эвгүй болоод байгаа шиг байлээ. Тэгээ Сүхээ дээр болохоор яг энэ ч бэлэн ирсэн байна. Хамаа ерөөс хамаа байхгүй, зүгээр яг л бүгдийг хусна. Аа, тэр Сүхээ их додгор байгаа. Манайхан ер нь бол хэнийг яг гомдоохгүй хусахаа бол ер нь бол мэдж байгаа шүү. Та нарын шийдвэрээр бид нар ер нь хусчих гээд байгаа шүү дээ. Тэгэхээр бол одоо бол бүгдээрээ Сүхэгээ ч хусчихсан гэмгүй шүү дээ. Хамтд нь хусвал бүр л гоё. Хамтд нь хусчихад юу ах вэ? Энэ чи сайхан 100 болж гин. Тэ, толгой халж явахаар чинь. Сүхэгээ хусвал яасан юм бэ? 10 минутын дотор хөөрөөд. 10 минутын дотор амьдрал яаж өөрчлөгдөхийг манайхан гоё яруу дотор харуулах юм аа. За, сайхан share хийж байгаад олоолаа болж байгаад газ юу яач. Сүхээг жоохон явуулаад. 300 хүн хахаа юу аах вэ? За, тэгээрэй. Сүхээ болгочихоо. Тэгээд хоёуланг чи юу яач? Хахаа болгочих. Тийм биз дээ. Тэгээ одоо би энэ Xbox тоглоомгоо би хөтлөө явуулна. Тэгээд л сайхан. Эдрийг бол нэг энэ хоёрыг одоо яг 10 минут байна тий. Манайхан share лээд өгөөрэй гоё. Гоё үйл ажиллагаанд бүгдээрээ хамтран нэгдэж хорон санааг бүгдээрээ хэрэгжүүлнэ гэж. За, тэгээд минийх тэр нэг comment гарч ирдэг. Сүхээ маань comment уншаад энэ чинь жоохон хямраад байна уу? Яагаад аль автаа хүчтэй миний дөө. Наач наад дээр яах гэж. Их онгирч байна Сүхээ ах л гэж юм тий. Сүхээ ер нь онгироод байна манайхаа. Би яг нуулгүй л хэлье. Түрүүн бидо руу яриад наадах чинь тий. Хөөе ахаа, та намайг энд ямар ч ах захын ялгаа байхгүй шүү гэдэл хэлээ. Би зүгээр шургаж байгаа юм биш. Тэ? Би бол та нартай бол хэзээ ч шургахгүй. Би бол дандаа үнэнийг хэлдэг. Бүгд зүрхээ хахаа болгочих гэж байна. Баярлалаа. Бүгд зүрхээ л хахаа болгочих. Тэгээ яг энэ хөөрөөд байгаа хүүхдийг яасан гинэ миний дөө? Болоо, хөтлөгчийн үгийг хэлж байна. Энийг жоохон эвгүй байдалд оруулвал яасан юм бэ? Хөмсөг хусахыг бол дараа нь бодъё за юу. Хөмсгөө хусахаа бол за юу. Хэдүүлээ. За, бүгдээрээ сайхан share хийгээд. Юутай наа? Сонь сонь юм яриа л энэ хүүхэд нэлээд хөөрсөн байна. За, Бидо ахыг хус Сүхэгийн үсийг ногоон болго гэнэ. Ог нь юу вэ? Нөгөө нэг зарлаад үс хөндөхөд хамгийн түрүүнд аавын Доржийн юм дор шүү дээ. Аа тий, Дорж за тий, Дорж таны Ингэж л хөөрөөд байгаа хүн дээ. Сэвлэг үргэлж ёслолд хүрэлцэн баярлалаа. Өнөөдрийн 18 цагаас энэхүү сэвлэг үргэлж ёслол эхэлж байгаа. Хүрэлцэн ах дүү нар болон хамаатан садан найз бүгдэнд нь баярлалаа. Ингээд хамгийн түрүүнд сэвлэг хүргээх ёслолыг одоо хөндөж өгнө хэмээн хөтлөгч бас тайзан хадгалсан юм болж байна. Зүгээр. Хөндөж өгнө хэмээн Дорж таныг урьж байна. За ингээд за болчих юм шиг байна. Болчих юм шиг байна. Хэн билээ? Аа. Ар талаас нь хэд? Ар талаас нь чи өөрөө тавих юм да. А би шууд өндөө явчих юм байна. Тий. За хөтлөгч ингээд байна. За зөв зөв. За. А чи хөндөх ёслол яриад байгаа юм уу миний? А хөндөөхөд эхлээд би хүрнэ л дээ. А за за. Тий. Өнөөдөр ус хусууд буцааж ургадаггүй өдөр байгаа. Үс 18 цагаас эхэлж хусаж эхлэх юм бол ургадаггүй өдөр байгаа. Ааха. Тий. Үсний ургамал шууд зогсдог байгаа. Ааха. Тийм байгаа шүү. Тэгээд яг зүгээр өнөөдөр 2 дахь өдөр өдөр. Тийм шүү дээ. 3 дахь. Аа, өчигдөр хуссан бол бүр насаараа үсгүй явах гэсэн юм шиг. Өчигдөр хусчихсан. Чиний на шил зүүцэн шил чинь ямар гоё юм бэ л гэж. Аа, миний шил үү? Аа, за баярлалаа. Энэ зуны шинэ new collection. Яа, гоё юм. Аа, бүгдээрээ за гоё шүү манайхаа яг энэ нэгдлээрээ явна шүү. Яг гоё болж шүү одоо манайхаа. За энэ одоо Одоо энэ айгүй бидо мөн үү? Бидо мөн үү биш үү? Одоо яг бүгдээрэнд нь 7 7 минут үлдсэн байна уу? 7 минут үлдсэн байна. Бидо маань одоо ирж байгаа. Бидог иртэл бүгдээрээ яг ингээд байж лээ те. Хүш. Одоо нөгөө юу болгочмоор байна? Хахаа болгоод Бидог ганцаараа ингэ хусуулмааргүй байна. Яг үнэндээ. Би та нараас тийм л юм гуйж байна. Ямар онгирж байгаа юм дээр. Сайн харсан биз дээ. Хэн хүрэх юм бэ? Чи онгироод байна. Үнэхээр додгороох чинь та нар хардаа тэрээр. Юмны юм. За хоохон бол ахынхаа юм болж байгаа бас гоё. Залхаад авчих. Аа. Хайж ба миний ах хайж ба сэвлэг үргээх ёслол нь тий, ард болох гээд байдаг. Яагаад ирэхгүй байгаа юм бэ? Аа. Ирэхгүй байгаа юм би шууд дугаарыг олон түмэн түгэнэ. Тэгэл шууд залгуулна. За. Иртэл нь энэ байна. Одоо ингээд 830 хүн үзэж эхэлж байна л да. Тий. 2 3К хүргэн шийдвэр манайхаа гоё шеэрлээд өгөөрэй. Улам гоё шеэрлээ, лайк одоо намайг бас яаж хөтлөхийг хаа тийм ээ. Одоо 18 цагаас ерөнхийдөө манай Бидо ах маань одоо сэвлэгээ үргэлжлэх гээд ирж байна. Тэр хүн бол ер нь ойрын хэдэн жилдээ хэлэхэд одоо Нэгдүгээр курсээс хойш гэхлээр одоо ер нь бол ойролцоогоор бараг 10 жил үсээ хусаагүй байгаа. Хусаагүй байгаа. Гэхдээ өнөөдөр үс хусуулаад ахиж ургахааргүй өдөр байгаа. Зүгээр. Гэхдээ тэр мэр ерөөс хамаагүй. Эрчүүдийн тоглоом бол аанда хатуу одоо хонхон дуусаа. Уучлаарай Бидо ахаа. Үс хусаад ах дүүгээ түр мартчаа. Гэхдээ хайрлаа шүү. Хамгийн түрүүнд хусуулаад дуусгахад мөлзөн дээр нүсээ юм. Аа. Ингээд байгаа юм да. Энд л миний дургүй хүрээд байгаа юм. Энд л миний дургүй хүрээд байгаа юм манайхаа. Бүгдээрээ зүгээр л хахаа болгочих. Тэгээд бид бол хусуул гэсэн шүү дээ. Ер нь тоглоом хатуу бид нар бүгдээрээ хусуулна. Төрүүлсэн. Гэхдээ биш дээ. Одоо зүгээр миний тэр лайкуудыг бүгдийг нь болиулаад Сүхээ дээр шингээчээч. Энэ тоглоомд би оролцоогүй юм байгаа биз. Тийм ээ? Энэ бүр аймар онгирж ийнэ өчигдөр авраараа гэдээсэн гинэ. Яг юм бэ миний дүр. Үгүй би лайваа хөтлөн явуулахаа би өөрөө мэднэ. Чамаар биш тийм ээ? Тэгвэл миний надад талаар За дээр реакшн руу ороод хахаа дарцгаая гин. За тэгээрээ манайхаа. Хахаа махаа дарсан шүү. За хүүш дамдин ингэж онгирохгүй л гэж байна. Тэ ер нь их мөрөн дөлгөөнд байх хэрэгтэй байдаг юм л та ер нь бол тэ. Тэгээ би хэлсэн байхгүй юу? Ахын дүү хэдхэн минутанд бүрүү тэ хэдэн секундэнд чи амьдрал өөрчлөгдөж битгий олон юм хуц гэж миний үүднээс нэг удаа ам гарсан энэ хүүхэд. За Би тэгээд таны үүднээс битгий олон юм хуц гэж хэлсэн юм уу? Ер нь тиймэрхүү ариун шинтэй л юм билээ өстэй чи. Та яагаад худлаа мэдээлэл хүмүүст хүргээд байгаа юм? Худлаа биш чи мянган хүнд чи шал чи хуу ахтай дээл захтай. Тий. Тийм үстэй. Хуушуур хүртэл хийхдээ чимхэгдэн шүү. Тэ тэр нь ямар учиртай. Бууцыг 25 минут жигдэн шүү. Яг тэрнтэй л адилхан. Тий. Халз хуруудаж байгаад үсээ хусчих гинэ. Яах юм бэ? Тэр чинь шал тийм шүү дээ. Бүгдээр яг энэ чинь өчнөөн хүмүүс гоё хахаагаа дараад ловоо дарсан байгаа юм чинь бүгдээрээ яг шударгаар явуулна. За бидоо юу? А бидоо биш байна. За энэ бидоо бид нар одоо ярина. Бидоо энэ 25 дээр түрүүн ирж ийн гээд гуйж хусуулах гад л байж байна. Хусуулах гад л байж байна бид нар. За одоо ийм юм яриад яад юм гэлээ. Тэ. Одоо бол хусна. Шууд хусна. Йоо, анхнаасаа гахаа дарсандаа ингэж омгих гэж мэдсэн юм аа гэнэ. Чамааг тэгж байна. За, би нэг жоохон чи та. За, яах вэ? Одоо тэгээд яах вэ? Иймэрхүү юм дээр чи өнгөрье л дээ одоо манайхаа. За, манай үзэж байгаа 1.3 1300 хүн байна. Яг одоо яг бүгдээрээ гоё шеэрлээд өгөөрэй. Манай бидээхэн үнсний нарийг одоо ер шууд live аар 3К хүргэж гэж үзээд байгаа. Бодоод байгаа. Өдрийн live бол 3700 хүрсэн. Шууд үзэлт нь. Тэгээд live дуусахад бол нэг 20 хэдэн мянган хүн үзсэн байлаа. Баярлалаа. Бас за одоо бүгдээрээ share лээд өгөөрэй манайхаа. Яа одоо би манай бид өө тэр ирсэн хүмүүс тэр ард тур ширээ мэрээ суугаарай. Илүү нөгөө нэг хоол мол. Хоол молноос өгөөрэй. Алив хүндэх ёслол одоохон болно шүү. За. За. Яг чи өөрлөгөө одоо эргүүлэхгүй гээд. Тийм, бид одоохоо одоо 10 хэдэн жилийн дараа халзан гар нь бид бүхэн харах гэж байна одоо тэгээд одоо хэдүүлээ бүгд харна. Дараагийн хөмсгөө хусуулах хүн болвол ийм амар. Яагаад хөмсгөө би хусуулах юм? Өтгөн хөмсөгтэй. За тэгээд бүгдээрээ одоо за алив манайхаан share лээд өгөөрэй. 58. За одоо 58 болж байна. Би яг reaction д ороод юу хараадах юм? За яг 58 болж байна. За 58 болж байна. 5 58 болсон байна манайхаан. 6 хахаа яваад штэ. Битгий хөөе. Хүш та нар чи яг тань. Лайк майка дар хөөе. Хүү энэ хүү энэ хаахаа яваад байна хөөе. Манайхаа болохгүй шүү. За байж одоо За байж ийшээ харуулна. За байж. За 3 400-аар л байна шүү дээ. 3 400 юм уу? Манайхаа одоо 2 минут дутуу байна. Жоохон хаахаа дараад өгөөч. Аа. Би муухай зан гаргасандаа биш байхгүй. Энэ түрүүнээс хойш ингэж байгаа байхгүй. Хамгийн амар нь. Өө би тэгэхдээ яг сэтгэлээ хэлчих. Өнөөдөр харин өглөө би түрүүний live ямар очертой live хийсэн бэ гэсэн чинь харин хоёр ах шууд story story-той сүхээ гус гэд. Тэгээ би чи ямар story хийж чадахгүй шууд live хийсэн шүү дээ. Тэгэхгүй хойлоод байгаа юм чи манайхаа хараа биз өдрийн live дээр яа сайхан орж ирээд сууж байхад дээрээс яалаа энэ хүн Ямар бэлэр бүгдийг энэ яг ингэж байгаа байхгүй юу? Та нар яг бод байдлыг мэдэхгүй байгаа байхгүй юу? Үнэн бохгүй юу? Энэ үнэн бохгүй юу? Хоёр ах чинь те би бол ингээл ахаа аль хүндлээл дүүгээ дэлэн хүндлээл ингээл гоё явдаг. Тэгсэн чинь хоёр ах харин намайг харин өглөөс хойш пойлддог байсан. Пойлдсон шүү. Нөө ямар гэж балиар Пойлдсон биз дээ манайхаа алив. Пойлдсон гэж юм байна уу? Ямар балиар юм бэ чи нэрээ сүхээ. Өө энэ балиартай биш ээ. За миний бидоо хайчуу өссөн сэмлэг мэмлэг одоо үргээ. <laughs> Сэмлэг үргэх ёслол маань одоо ерөнхийдөө. За манайхан гоё share лээд өгөөрэй. Удахгүй одоо бидоохын маань үсийг сайхан гусах гээд байна. Үс сайхан бол зүс сайхан гэсэн. Одоо тийм үг одоо бидооход хэрэгждэг юм болоо яа гэм бол. Хэрэгжихгүй байх те. Хэрэгжихгүй. Амар сонь царайтай болно. Одоо орж ирж байгаа царайг л хармаар байна. Нэг ингэж нэг ийм л царайтай орж ирэх та гусал одоо. <laughs> За. Одоохон гуслаа да гуслаа. Ер нь сайхан шүү дээ. Я. Тэр нэмэгдсэн байлээ сая. Минийх бол нэг явахгүй нөө. За 6 цаг болжээ. За баярлалаа. Өчигдрөөс хойш ерөнхийдөө үйл ажиллагаа бид бүхний энэ хорон санаа нэг гэсэн тоглоомонд лайк дарж бид бүхнийг дэмжсэн 7 8 мянган хүн байгаа. Бас дээрээс нь share лсэн хэдэн зуун мянган хүн байгаа. Аа хэдэн зуун мянган гэчлээ ш. Амны бэлгээс аждын бэлгээ яах вэ? За тэр хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Өнөөдрийн үс хусах тоглоом яг энэ цаг мөчид санал хураалт дуусч байна. Тэгсэн чинь сүхэн одоо үсийг ахынхаа үсийг хусах сэвлэг үргэх ёслолыг хөтлөгч байна. За одоо нэг хамгийн сүүлд нь харчээ. Энэ Wi-Fi нь уншиж байгаа юм уу яаж байгаа ямар ч байсан ингээд За ийм байна. Ялагчаар бидо тодорж бидо үсээ хусуулахар боллоо. Бидо ах маань тодорлоо. Бидо ах маань тодорлоо. Би хоёрт орлоо, бидо ах гуравт орлоо. Биш ээ, заах гуравт орлоо. За. Ингээд за одоо та нар хоёр тоглоом яриад. Та нар унтчих. За. Миний утас унтарчих үү гэхгүй. Худлаа худлаа. За баярлалаа. Ямар ч байсан таагдсан. Одоо бидог орж ирэнгүүт нь хусцгаая. Йой. Та нар live үзэж байгаад хахаа дарахаа мартчихсан юм уу? Энэ өдөржингөө ингэж томроод худлаагаасаа live маяг хийгээд байсан байхгүй юу? Яг үнэндээ. Амар муухай. Тэр над мадыг юу нүү амар муухайгаар хэлж байгаа юм. За одоо нэгэн өнгөрсөн. Тэгээд хэдүүлээ ямар ч байсан бидог орж ирлээ. Бидогийн үсийг хүсье да. Чи бид нар яар да. Тэгээ. Наа чи одоо хаана яваад байгаа? iPhone 5-ын цэнэглэгч байна уу гэж. 5-ын үү? iPhone 5-ын цэнэглэгч байна уу? Би нөгөө нэг мөнгөгүй. Аа, чата яаса? Би жоохон юм болж байгаа юм л та. Яасан яхаа? Ахын гэртээ амрах гэж байна. Ахаа, тэгвэл таны дугаарыг залгаад энэ одоо хэлчихээ, тэгээд хүмүүс тань руу залгах байх шүү. За ахаа. Тэгэхгүй бол энэ таныг одоо 1400 хүн хүлээж байна. 1400 хүлээж байна. Тий. За одоо очлаа очлаа. Тийм, тэгэхгүй бол болохгүй л дээ. Би бол таны дугаарыг шууд зарлачихна, тэгээд залгаад хэдэн өдөр дарамтлаарай, бид бүхний сэтгэл зүгээр тоглодог гээд. Би юу гэж бодлоо, би очиж штэ. Очин ирнэ үстэй. Чи хаана юм? Ирлээ ах тэ. Хаана Хаана явж явж байгаа? Одоо яг бараг гадаа нээж. За. Оо за, миний хурдан ороод ир ахаа. За, хурдлаар ахаа за. За, би ямар ч хаагаад Тий, за баярлалаа. Яа, би уул нь тэгж бодсон байхгүй юу? Мэдээж Бидог хосвол гоё гоё. Угаасаа Бидо 10 хэдэн жил үсээ хосуулаагүй. Тэгээ манай Жапан найз дээр маань ирсэн байна. Тэгээ Жапан маань одоо яг үсийг хосоход бэлэн болчхоод олон жил Жапан маань бидний одоо яг кино уран бүтээл ямарваа нэг нэр тоглолт руу явахад дандаа үсийг маань засч өгдөг. Найздаа бас баярлалаа гэж хэлмээр байна. За, баярлалаа. Аймар их хостой. Тэр нэг нөгөө өөрийнхөө аймар гоё юм гоё зассан үсээ бас хосно гэдэг юм тийм мэдрэмж бас аймар хогийн новшийн байдаг юм шүү дээ. Миний тооч бас наргиантай хөгжимтэй ах шүү. Тий ахаа. Үгүй гэх юм уу? Тийм байгааг аймар хичээдэг. Гоё. За одоо тэгээд Бидо маань одоо ямар царайтай орж ирж байгаа одоо. Бид нар ус нээрээ хаанаас нэгэж хосвол гоё вэ? Оо тий. Бас яг зөв шүү. Хамгийн гоё өнцөг бол гол духны Яг энэ голоос яг ингэж байгаа. Йоо. Хамгийн эхний байдал шүү. Яа. Өө. Би ахыгаа аваад ирье. Хөмсөг хус гинөө. Хөмсөг арай чангадах байхаа манайхан. Ер нь бол ингэдэг байхгүй. Жүжигчин Хөмсөг бол үсийг бодвол аймар удаан ургадаг. Тийм учраас нөгөө жүжигчин хүмүүс ч бас хөдөлгөөн ингээд янз бүрийн одоо арга хэмжээтэй байдаг учраас аймар хэцүү байдаг байхгүй. Хөмсөг хэрэггүй байхаа. Хөмсгөө зураад ямар одоо хөдлөөд эсвэл кинонд тоглох гэж байх ч тийм ээ. Тэрний оронд харин нөгөө нэг цементэн дээр нүцгэн чирүүл яа. Яг тийм байв. Бүксөө. За худлаа. Йоо. Худлаа ёо. За Сүхээ маань бид ачих гарлаа. 6 цаг хэдэн минут болоод байгаа юм дээ. Энэ Бидо яг үнэндээ шийргэнэ бүр. Гэхдээ яг энэ өглөөнөөс хойш Бидо аймар сэтгэлийн тест явсан. Ингээд нэг жоохон хямраад найзтайгаа уулзаагүй бас хэд хоносон байна. Бас ингээ харахаар бас ямар байх вэ үргээс харахаар л өрөвдөөд байгаа. Тий. За. Хусандаа одоо голоос нь хусах тэгвэл чухал. Тий, голоос нь өнцөг нь. Угаасаа чи хүнд шүү дээ. Чи хүндэхдээ яг Тэгээ. энэ өнцгөөс хамар харалдуулж байгаа. Маа гээл аваа ичдэхөө. Сүхөөгөр нь тэгээ дараагийнх хүндэлтийг эндээс нь гэж авч. Сүхийг машинаараа зүгээр эндээс нэг ингээд татаа ичих. Зүгээр яг Сүхийг хөтөлж байхад нь за ингээд та нар маа нар өө мөө мөө гэж Үгүй ингээд хэрвээ үнэхээр тэгэхээр болох нь би угаасаа Бидог үсийг хусаж байхад анхаарал нь сарниж штэ. Тэгээ яг ард нь чи ингээд хутлаа харж байгаа болоод яг араас нь гэж явж. Цаа чи уйлах байхаа яах яах яа. Цаа чи айгуу намайг барьж аваа зод чинь та яаж аа яах яах. Гэхдээ бол нэг хорон санаад байна л та. За яах яах тоглоом хатуу тийм үү Бидог бол хусъя да. Тэгээ ярьсандаа л дээ. Ярьсандаа л байя да. Йоо, энэ тоглоом их ч заваар дууслаа да нээрээ ёо. Яа, би бүр дунд нь хөлрөөд бүр би ч ихтэй тоглоомоос аймар гоё эрт гарсан. Оо, энэ ч бас аймар хүн үзэж байгаа юм шүү дээ. Бас энэ үс хусахыг чи бас харах гэж ямар хүн бэ? Ирдэггүй. А? Бид ах ирдэггүй. Яагаад? Мэдэхгүй. Нэр юм уу? Миний үс юу болж байна вэ? Одоо нөгөө нэг юу хийнэ гэлээ. Чиний нөө солонгос сэтгэл рүү жоохон. За манайхан share хийж байгаа бүгд тэр бидогоо хусъя. Зөө би бидоо руу ярья хөөе. Чи би авчи би бидоо руу яриад л да. За. Чи цог. Уцаа. Уц тань цэнэглэж байгаа юм уу? Аа. За чи тийчээ суугаа цэнэглэнгээр яаж. За, тийм. Айгуу дунтчих юм бол нөгөө live дунд. Биш. Миний үсийг засахад болж болох уу? Одоо нөгөө нэг юугаа хийхэд бидоохын дараа засуулж хүрээ. 1700 үзэж байна. 1600 үзэж байна. Хүч нээрээ гоё. Орой 8 цагт бид гурав нээрээ бас трейлерээ цэцэж байгаа шүү. Хаана явна? Оо тий. За үзэж байгаа 1600 хүмүүстээ бас нэг гоё шинэ мэдээ. Өдөр миний live аар бас үзсэн л байх. Хорхойг нүргэд хаячихсан бах уу. За тэгээд Дарима гэдэг нэг кино. Мэдэхгүй, би сайн ивэнд нь үг нь оруулж чадахгүй байна. Ямар тач хийсэн байгаа тэрнийх одоо чоош нь трейлерийн одоо цацах хэл ам эдэрчлээ. Юу гэдэг юм бэ? Үгүй, трейлер цацж байгаа гэж хэлсэн чинь нөгөө нэг англи үг Цацах гээл үү? Тийм. Reaction дээрээс манайхан нэрээ трейлер орой цацна. Тэгээ манайхан бас бидэнтэй хамт байгаад маш их баярлалаа биднээс. Орой 8 юм уу 9 харлаа. Яах гэдэг. За, тэгээд 10 тоолгын дотор манай Бидо ирэх гэж байна. Бид энэ хажууд машинаа тавьчлаа. За, тэгээд бүгдээрээ гоё Бидогийн хүсийг хусацгаая. Ямар ч гэсэн эр хүний тоглоом хотоо бидний тоглоом ямар ч гэсэн амжилттай хэрэгжлээ. Тэгээд бүх тоглоомд оролцсон бүх найзуудаа маш их баярлалаа. Тэгээ орой бас бүгдээрээ гоё юутай шүү. Бидогоо юу? Их орон орон. За, баярлалаа ямар ч гэсэн. Одоо тэгээ хусан да. За, тэгээ хусандаа орой ямар ч бид бүхний үзэж байгаа та бүгддээ зориулж одоо Бидогийн үгсийг хусгаж байна. Яа, гоё да. Чихаха. Дүүн юу ячээ дараад нь? Нөгөө нэг юу лээ? Юу болсон? Чинийх тэнцсэн биш. Аа, тэнцсэн биш. Үш, манайхан энэ уулнаараа тэнцсэн биш энэ хоёр. Тийм үү? Тийм. За чи. Яг ч наач 200 дутуу шүү дээ. Тэгээд 6 маргаан буцаа. Аймар шааж байгаа шүү дээ. Йоо. Йоо, тэнцэж мэнцээгүй шүү. Шүд хөлс гарч шүү. Наад гэхдээ үзэж байгаа хүн хэд байгаа вэ одоо? 1600 байна. Тэр 1600-аас 200 хаагаа болох. Үгүй, одоо дараад нэмэргүй. Дараад нэмэргүй. Одоо дараад нэмэр байхгүй. За, тэгээд бид ах маань ирж чинь тэгээд CC маань сүсвэртэй дараа маань алтан загас амин голын мөнгөн загас түй түй за за өрөөд ирлээ шүү. За. За, сайн байна уу? За. За, сайн байна уу? За, а Өнөөдөр бол хусуучлахгүй байна. Үс засвал буюу хусвал бол муу Тий. Тэр харин тий, тэр мэр хамаахгүй. Тэгээ дээрэс нь хөөш юу болцсон? Үс хусуулах юм бол насан туршдаа орохгүй гэж. За. За, энэ за асуугаарай. За, хусуулъя да. Шинэ цэнэглэхгүй байх юм. Тэр он секундэд нэмэгдчих. Булгаа. Энэ ингэнэ. Булгаа гэдэг хүүхэд онигоо яриа яр стам гинэ. Битгий юм бэ та нар заа. Зүгээр ингээд ийм жоохон хүүхэд ингээд дураараа орж ирээд л тий. Битгий юм бэ манайхаа ер нь жоохон эерэг байгаад хөгжилтэй байвал яасан бэ гэхлээр ингээд дандаа юм сонь сонь комментүүд бичээдэг юм дураараа бичээдэг жоохон юу ярьчлаа? Интернетийн жоохон юм байна. Миний жоохон гяс орчихлоо шүү дээ. За, яах вэ? Тэгээд угаасаа одоо үед чинь тэгээд аль болох юм сайн муу талтай шүү дээ. Би тэрэн дээр нийхэн боддгоо мөө. Яах вэ? За. Яана бид хүүхэд аавынхаа үсийг засуулна гэсэн чинь уйл явцсан. Их шиглэн байна. Уйл чинь яана. Яана хүүхэд. Тийм. Үсээ засуулах байгаа байхгүй дээ шиглэн. За. За, энэ баг сүхээ орог өгөөмөр сэтгэл гарах юм байна. Агаан дараад нь бас засаад шүү дээ шиглэн. Та нар чи хүүхдийн чи ямар тоглоод болоод. Өөрөө зүгээр үстэй хаа. Эр хүнээс зүгээр агаан дараад нь засуулна заа юу. Агаан дараад нь засуулна за. Хөөе. Хүн өөж байгаа хүүхэд яагаад? Зүгээр агаан дараад нь засуулчин за. За, тэгээд 1700 хүн маань бүгдээрээ одоо тун удахгүй бид бүхний сэвлийг хүргээх ёслол маань ирж байна. Шинэ вибратор яадаг юм уу? Засах. Вибратор нь ажилладаг юм уу? Дугардаг шүү дээ. Дуугарахгүй та нэг цэвэрлээд хий унтарлаа 10%. 10%-тай. Нөгөө ямар аймар юм бэ? Үгүй л үү. Сангийнхаа Цэнэглэж байна цэнэглэж. За за. За, одоо миний жоохон лайвынхаа комментыг уншъя. За, Сүхэгийн үсийг гусъя засахтаа гусчихаа гэнэ. Аа, тийм байхгүй. Тэнцвэрт явж байгаа юм чинь Сүхэ нь бас жоохон ултаа хусуулах та гэнэ. Сүхэ хусуулаачтай л гэнэ. Болио хүүхдгүүгээр Сүхэ хусуул гэнэ. За. За, манайхаа гоё шеэрлээд өгөөрэй, шеэрлээд өгөөрэй. 1.7 байна. Удахгүй 2 хүрье манайхаан. За, тэгээд бид бүхний маань одоо. А охин аврахын дээ аавыгаа хаахаа далчганаад байгаа сөхөөгөөс хус Амка минь дээ. Мэ бэнд хамтлагийн дуучин Амка намайг ингэхгүй. Миний найз шүү дээ чи. Яаны сүхээ хус гэсэн юмнууд аймар ихсэд нь хөөе. Ямар эвгүй юм бэ? Эвгүй. Тий. Хүүхдэр түрүү барихгүй шүү. Хусвал хусаач. Яас хэцүү болсон. К к к. Тийм ээ тий. За. Яг одоо хусахгүй тэр юм шиг. Тий. Яг энэ цагт хусахгүй. Дараагийн цагт бол болох юм. Яг энэ цагт хусах бол угаасаа үс нь орохгүй. За, шударга байсан дээр штэ гэж. Угаас шударга байна уу? Би угаас шударга л байна. Шударга л байна. Шударга ёсны төлөө. Цэнэглэгчийг юуг нь солиодох. За. Цэнэглэгч нь жоохон болоодох шиг. За, камера эргүүлээд бусдыг харъя гинэ. За, ойжгорын Сүхээ ахын үсийг хусъя гэж. За, битгий тэгээд байгаарай та нар. Аа. Үсээ. Энэ миний цэнэглэгч биш үү? За. За. За 1.10 шууд голоос нь. Байж байгаа. Тэгэхээр одоо. Тий, яг голоос нь. За, хүүхэд бол хамаагүй гэж юм. За, тийш дээ Сүхээ өсөө хусвал хүүхэд уйлуулаа зүгээр гэж юм. Тийм ээ. Тий, тэгэлгүй яах вэ. За. За, хажуудаа утас барьчих. Тэгэхгүй л нэг юу нь болохгүй. Сүхээ цоглогоороо хусуулаа гэн. Мянган хаха 2 минутын дотор дарвал Сүхээ үсээ хусвал хамка минь дээ тэгэхгүй. Гурлаа. За, дараад нь барина. За, 1.8 хүмүүс үзэж байна. Бид бүхэн. За, яг үсээ хусахдаа яг хэлээрэй. За, манайхаа гоё. Энэ юу штэ live утас цэнэг жоохон юм штэ. Энд чинь толгойтой цэнэглэгч биш тань шиг аа. Тийм үү. За, бид бүхэн үс хусах үйл ажиллагаа маань яг энэ цаг мөчид эхлэж байна. Яа. Энд чинь цэнэглэж юм. За. За, манайхаа. Энд чинь цэнэглээд энд чинь суучих юм. За. Альчаа цэнэглэх болж байна. Юу тийм. Альчаа цэнэглээ альчаа суух. За, тийхгүй шүү. За. За, одоо тэгээ наадах эргүүлээд. За. Та энэ за. За одоо. За, манайхаа үс хусах үйл ажиллагаа. За, байж байгаа арай болоогүй шүү. Бид ах ус усын өмнө жоохон юм хэлээ л дээ та. Юу хэлэх вэ? Хоёр хүний тоглоом хатуу. Хатуу тэгээд хэлсэндээ өөрөө тусал ус ямар ургахгүй болсон. Ургахгүй биш ургана шүү дээ. 2 сарын дараа л ургах шүү дээ. Шууд голоос нь ингээ хусаж байгаа хаа. Ах мах одоогийн байдлаар хамаагүй. За нэг за манайхаа. Юу вэ? Одоо чи бас Айц чи юм болоо. За. За хуссаа явсаа. Яа. За хус яг надад яг ингээ голоор нь яачаарай. Халдалчаарай. Одоо яг энэ хавиад хусаад байгаа хаа. Дараад нь тэгж байгаад нэг харуулъя. Ее. За манай бид ах 1.8 манайхаа шеэрлээд өгөөрэй. Царай бүр дийлэхгүй байна. Царай бүр дийлэхгүй юм байна нээрээ. Бүр халдсан штэ бүр хухаа халдсан штэ. Ингэсэн ч нэг тийм Японы самурай шиг харагдаад байгаа. Зүгээр ингээ хайчих уу? Ингээд нэг долоо. Та наашиг хөдөлтөө толгой хөдөлтөө. Ингээд нэг 7 хоног явчих уу? Ингээд тог тасарчаалаа. Тог тасарах уншихгүй шүү дээ. Цэнэглэдэг байж. Оо тийм үү. Оо ядаргаатай юм байна. Яа за ингээд нэг жоохон яа хөөрхөн. За 1.9. За манайхаа 2К өргөе. Бүр нарийн бүр гус гус. За гоё. Дахиад ургах юм чи яадаг юм бэ? Зүгээр. Энэ одоо амар гоё толгойтой юм нүү. Гоё. Гоё толгой. Йоо, толгой өнгөрөл ямар гоё юм бэ. Та нартаа баярлалаа. Миний толгойг өнгөжсөн та нартаа баярлалаа. Гоё байсан юм аа. Хөөрхөн гаралта. 10 бараг 10 жил үсэндээ хусаагүй тийм. Би чи 2007 он гэхэл чи 12 жил. 12 жилийн дараа өсөө. Аа энэ сорим морь жимж болсон тийм. Энэ хүний чинь сорив чинь. Сорив чимнэ. Хаана сорив? Энд амар зүүн санагдсан. Аа, зөндөө сорвитой өстө өөр өөр. Тэгээ нийт л надад амар хөөрхөн харагдав. За за. Ва да да да. Да да да. Аа би энэ ч л шүү дээ. Хүмүүс юу чи? Хүмүүс тэгнэ хөөрхөн байна. Бид ахын охин юу бодож суугаа олдоо хөөрхөн. Зүгээр энэ аав нь орох чинь та. Хүүхдэд яаж яхаар нөө хүүхдэд юм авч өгөөч л гэж байна. Сквад тавчхнаж байна. Зүгээр гэж. Юу гэж хосоолох вэ те цаас үхий чинь. Тоглоом бол гато, гато, гато. Зүгээр гоё. Чи гоё юм. Нэр зүгээр би бас жоох инжлээдсэн чинь гайгүй юм шиг. Тэгэхдээ та нэг тийм бүр ахиад нэг 5 нас залуу харагдах юм надад нэг тийм нэг лам юм шиг. 2000 үнэ шиг. Аймар хаталтай байдаг юм байна оо. Бүсийн Намайг хосуулах юм уу гэдэг юм. Намайг Намайг хэлсэн шиг. Намайг хосуулах юм уу гэнэ. Би яасан ч хосуулах юм. Чи хосуулахгүй шүү. Йоо. Сүхэ бөөн баяр. Яах вэ? Яах вэ? Эхлээд чи юм чи. Сүхэ одоо бөөн баяраа. Дөө бөөн баяр. Хүний муу дуртай 2К монголчууд хаахаа гэнэ. Хуссан ч царайлаг нь байна хаахаа. Йоо санаа амарчлаа гэнэ. За гэс нэг машин гүйлгэчээ Сүхэ ахын толгой тийм тийм амар тий. Гэс гүйлгүүлээ. Гоё зогч гинөө гэж. За. За. Ингээд сайхан. Нэр аймар хөнгөлт юм байна. Үс гусах үйл ажиллагаа ийм сайхан боллоо. Намаа яа гэж. Өөрийг нэг сайн чадаад өгөөч Сүхэ хүний мууд ямар дуртай хүн бэ. Ха ха ха. Directioner хүмүүсээ ха ха ха. За. Үгүй тоглоом юм чинь те. Энэ чинь ямар тоглоом юм чинь. Тэрнээс биш энэ чинь одоо өөр юм байсан бол юу Сүхэ ахыг хус гэж давалгаалж яг энэ хүний мууд дурлаад байгаа хүнийг хүсье. Өлгөө аваач ээ. Завтай л байна да манайхан 3000 байдаг шүү. За. Аа. Орон сараа нэг гэж байгаа шүү дээ. Орон сараа 10 хүртэл явхад нэг юм болох юм. Оо би бол тоохгүй шүү дээ. Би тэгье л гин. Аа. Тэг л. Аха үс хусахад мартчих юм. Үс хусахад яаж вэ? Энэ хамар аймар завтаад энэ чинь нэг Тийм үү. Хамар руу чи ус үү? За ямар ч байсан бүгдд нь аймар баярлалаа. Тэгээд бид нар дараа дараагийн гоё гоё тоглоомуудыг явуулна. Тэгээд тоглоомд хэнийг оролцуулахыг бас та нар мэдчихэж байгаа. Тэгээд ямар ч байсан үсийг хусчлаа. За зүгээр гоё зохиож байна гэдэг. Одоо хөмсгийг хусаач гэнэ. Хөмсгийг хусчих юм. За. За сайхан болж гинөө. Одоо нэг гоё стилтэй болчих юм. Сэвлэг үргэх үйл ажиллагаа маань сайхан болж байна. Хөөхөн хүн халдсан болсон ч гэсэн хөөхөн байд юм байна гэж. Энэ комментыг нь уншаарай. Сүхэ ахын толгоонд гэрэл ойтол нь энэ хэн бэ? Баяраа юм гэж яахсан юм те. Нэг удаа хусуулах зүгээрээ толгой амарна. Царайлаг хүн болохоор улам хөөрхөн байна хөөмөн. Ой за. Одоо хөмсгийг нь хусах уу гэнэ. Хөмсгийг нь хусахгүй. Бид царайлаг болохоор зохиж байна гэж. Яа. Царайлаг хуссан юм шиг. Зүгээр л хуссан. Надад чи ингэж бодсон. Бид яг аймар царайлаг болно гэж бодсон. Тэр ингээд талаар болсон. Сүхэ ахын үсийг перетгэр хус. Яа ямар аймар юм бэ? Та нар чинь одоо Улгүй хусмаар л байна гэж байна. Ангаргаа болиорой чи зүгээр. Та гурав гурвуулаа хус гэнэ. Яах нь вэ? Хорон санаа 2 3 4 бүгдд нь Сүхээг ялаарай гэнэ. За Сүхээг ярьснараа нууцаар хусаарай цасаа гэнэ. Ой ой уучлаарай. Яасан намайг худлаа яах хус мусах гээд байгаа юм. Үгүй. Арай тийм байхгүй шүү. Яах гэж хэлж байгаа юм? Мундаг шүү байх юм. Хагаад өгсөн үү? Дараагийн тоглоом Сүхээч баларсаа гэж. Яг вэ яг тоглоом. Намайг яасан түрүү яг үнэнгээр хэлдэ намайг байхгүй хусна гэсэн юм уу? Хагаад өгсөн үү гэдэг. Бидогийн царайны бидад баярлаж яв Сүхээ. Сүхэгийн хөмсгийг хус гэнэ. Үгүй шүү манайх асууя намайг яг хусна гэсэн юм уу хусна гээгүй юм уу? Чамайг өрөөдсөн. Гялалзах биш байсан юм уу гэнэ. За боллоо шүү дээ. За бидоо царайлах шүү гэнэ. Сүхэ ахаа муу хоёр дайнд хөөрнө гэж дараа нь уйлах ажил гарах үү дээ хаа хаа. Сүхэ ах хусуусан бол эцэг чинь болцтой царай гарах байсан байх та хаа хаа гэнэ. Йоо та нар Сүхэ хус гэнэ үү? Мэдэхгүй англиар юм бичжээ. Ганц царайлгаа яаж байгаа юм бэ хаа хаа гэж. Дараагийн хорон санаа хөмсөг хусах болгоё. За нэг иймэрхүү л байна да. Намайг live дээр юу live дээр орой reaction дээр бас бид нар юугаа тавина? Трейлер тавина. Одоо хийсэн киноныхаа трейлерыг та За тэгээ. За найзуудаа ямар ч гэсэн баярлалаа. Бидо маань хусуулж байна. Тэгээд эр хүний тоглоом дотоо ямар ч гэсэн бид нар хэлсэндээ хүрлээ. Тэгээд Бидо бол гоё царайтай юм байна өө. Яалчгүй тэгээд Яалчгүй төрсөн юм. Яалчгүй төрчихсөн тэгээд хөөрхөж харагдаж байна. Гоё байгаас миний найз. Гоё. Би одоо гандаа орлоо. Би гандаа орлоо. Хөөрхөн. За явж балигаа зур. Үгүй ер нь бол тэгсэн л байхгүй да. Бид нар нэг тийм би бол нэг муухай зан ман гаргасандаа биш л дээ, зүгээр Сүхүү аймар өөдгүй зан гаргаадсан байхгүй. Би ч ингээ өөрсдөө хоёр нийт надын Instagram нөгөө нэг Facebook story баахан өөрсдөө яасаа би зүгээр яасаа. За. Тэгээд ямар ч бид гурав тоглоомоо амжилттай хэрэгжүүллээ. Тэгээд орой бид нар бас богино хэмжээнийхээ хийсэн киноныхаа трейлерыг үзсэн. Тэгээд бидэнтэй хамт байсан найзуудаа маш их баярлалаа. Тэгээд энэ зуныг бүгдээрээ гоё хөгжилтэй өнгөрүүлнэ. Коммент ирж байна уу? Ирж лээ. Сүхөө хусах уу гэж санал хураая. Одоо яах юм бэ? Дараагийн хорон санаагаа хэнийг хослох гэж байна та нар? Дараагийнх нь би заавал сүхөө хосно. Дараагийн За сая дээр л хусахаас Сүхөөг хусъя. Тий. Сүхөө одоо хүүхдэд худлаа. Сүхөөгийн толгой чинь миний мэдэлд байдаг шүү дээ. Сан хураах шаардлагагүй. Их өдөөдөө биш. Шидэхдээ яг энэгээр нэг юм олонхоо байна уу да энэ дээр. Үгүй чи үсчин унаад халцарсан юм шүү. Чамайг хөнгөж байгаад би чинь энэ ядаад үсээ засахад чинь юм. Хүнийг урдаас нь шүү дээ. Нэг өндөгний ирээтэл өм авахад хусахаас өөр аргагүй болдог шүү дээ. Ер нь бол халтарчлаа гэж. Сүхээ гэж. Сүхээ. Сүхөө ах За. Ямар ч байсан баярлалаа. За бид одоо тэгээд live аа. За тэгээд дуус гоё бариад. За тэгээд өнөө ингэдэг юм байна уу нүрээ. За тэгээд сэтгэлдээ яагаад тэгээд. За сэтгэлдээ сайхан байна уу ямар ч байсан. Чи хөөрхөн харагдаж байна уу гэж. Харин хөөрхөн байгаад байгаа. Аа хөөрхөн байна. Олон жилийн өмнө бол хөөрхөн байгаагүй. Айгу муухай харагдаж байсан тий. Тий гэхдээ гайгүй байгаа юм биш үү тий. Ямар ч байсан үсээ хосуулчлаа шүү манайхаан тэгээд хэлсэндээ хүрлээ. Тэгэхээр хосуулаад байгаа юм шиг. Энэ жижиг ус хосуулсан байсан тий. Аа тий. Жижиг ус хосуулсан шүү. Өндгөн тодоо. Тий. За тэгээд бүгдээрэнд нь зүрх дарсан бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээ одоо ч зүрх дарсаар л байна. За. Дуусгаа. За баярлалаа. Сүхээ гомдох хэрэггүй юм илүү. Аа Хайртай шүү. Хоёр ах дүүдээ аймар хайртай шүү дээ. Би ч гэсэн хайртай шүү дээ. За. Тэгээ сайхан байлаа. Тэгээ би live болгондоо юм хийх болгондоо л хэлээд байгаа. Сис мас сүрстэй дайр юм аа. Алтан загас амин голын мөнгөн загас. Энэ аймар шүү болсон шүү. За тэгээд удахгүй За тэгээ бүгдээрээ бууцаа 25 минут чигнэж Юу яа? Трейлерээ. За За орой трейлерээр уулзцгаая найзтаа. Цэцгийгээрээ сайн бай цэцгийгээрээ ядрах юм. За. За тэгээ орой манай Дарима киноны маань трейлер цацагдана бүрэн ихээр тэгээ маргааш нь постер цацагдана. IPTV-д орно тий. Тэгнэ. Удахгүй орно тий. Удахгүй орно. Тэгээд бүгдээрээ гоё дэмжиж өгөөрэй. Тэгээ гоё сайхан нөгөө санал шүүмжүүдээ хамгийн сайхнаараа муухай болсон бол муухайгаа бол хэл битгий би бол яа тийм шударга байх тусмаа сайхан ш. Ер нь шударга байх чинь сайхан. За тэгээ бүгдээрээ сайхан эерэг амьдарцгаая. Сиси маань сэгсгэр устай дарима аа алтан загас амин голын мөнгөн загас тэр түрхэн бодис түүний дараа ямар нэг хөшөө болж ховрино гэдэг зүйлээр бүгдээрээ дахин уулзцгаая. Өнөө орой 8 цаг өнгөрөө 9 цагийн үед бүгдээрээ шинэ киноныхаа трейлертэй ёо уулзцгаая. Жога амьсгаа авч ярь. Үгүй. Хайртай шүү зээ. Одоо ах нь дуусглаа шүү за. За тэгээ бүгдэнд нь За бүгдээрээ сайхан. Дэмжсэнд Эерэг амьдарцгаая. Үснийхээ постод зургийг оруулнаа. За. Тэгээ За, баярлалаа. зүрх дарцгаагаарай. Хайртай шүү.